Засгийн газраас өргөн барьсан төсөлд инфляц энэ оны эцэст өмнөх оны мөн үеэс өсөхөд өрхийн цахилгааны төлбөр, орон сууцны түрээсийн зардал болон хувцсны үнийн өсөлт голлон нь нөлөөлсөн гэж үзсэн байгаа. Тэгээд хэрэглээний үнийн түвшинг төсөлд тусгаснаар бол 25 онд 9.5, 26 онд 7, 27 онд 6.4% байхаар ийм одоо өөдрөгөөр төсөөлсөн байна. Төсвийн тогтвортой байдлын зөвлөлөөс инфляцийг 2026 онд дунджаар 8.2%, 27 онд 7.2%, 28 онд 6.8% байхаар төсөөлөл гаргасан байгаа. Тэгээд энэ ерөөсөө өмнө нь би бас чуулган дээр хэлж ирсэн, ерөөсөө уялдахгүй хоорондоо. Монгол банкны ерөнхийлөгч Лхагвасүрэн бас мэдээлэл хийхдээ бол Монгол банкны төсөөллөөр бол инфляц бол энэ оны сүүлээр бол хоёр оронтой тоо руу орж магадгүй. А бизнес эрхлэгчид бол одоо бол хоёр оронтой тоонд орцсон гэдгийг хэлээд байгаа шүү дээ. Тэгээд инфляцид нөлөөлөх нөлөөллүүдээ ер нь яг хэрхэн тооцсон юм? Жишээ нь одоо нүүрсний үнэ буурахад гадаад валютын нөөцийн хэмжээнд нөлөөлөөд улмаар инфляцид бол нөлөөлнө. Тэгэхээр энэ эрсдэлийг яаж тооцсон юм? Валютын ханшны өөрчлөлтийг яаж тооцсон юм? За, хоёрдугаарт хүнсний барааны бүлгийн үнэ 9.2 хувиар, хүнсний бус барааны бүлгийн үнэ 9.7 хувиар, үйлчилгээний бүлгийн үнэ бүр 16.4 хувиар өссөн байгаа шүү дээ. Цаашдаа ч энэ одоо өсөх гээд байна. 2025 оны 5 сарын 26-ны байдлаар бол гол нэрийн барааны үнэ мөн өмнөх оны үеэс бол 1.3 өссөн байна гэж. За, тэгээд энэ 25 он гэлтгүй 26 он дээр одоо 1-р сараас эхлээд бид нар мэдж байгаа, 25 онд бол цахилгаан нэмэхэд л инфляц бол маш их хөдөлсөн. Гэтэл одоо 26 оны 1 сарын 1-ээс эхлээд аж ахуйн нэгж байгууллагын дулааны тарифыг нэмнэ. Халуун хүйтэн ус бохирын тарифыг нэмнэ. Энийг одоо нэмнэ гэдгээ олон нийтэд зарлачихсан шүү дээ. Тэгэхээр энэ нь инфляцид тодорхой хэмжээгээр нөлөөлнө шүү дээ. Тэгээд энэ нөлөөлж явахад энэ 7% гээд ингээд дахиад ороод ирдэг. Тэгээ орж ирээд одоо энэ жилийг шиг ингээд л нөгөө 7.2% байж байгаа л 9.5% гэж ингэж өөрчилж байгаа шиг дараа жил дахиад энийг өөрчлөх юм уу? Ер нь нэг жоохон бодитой тал руугаа оруулж болохгүй байгаа юм уу? Энэ чинь 26 онд бол одоо бүр хамгийн наад зах нь л сая миний хэлдгээр энэ халуун хүйтэн ус тэгэл дулааны үнэ нэмчихлээр чинь бүх л үйлчилгээ нэмэгдэнэ шүү дээ. Бүх л юмны үнэ дахиад өснө. Дахиад инфляц бол 7% байна гэдэгт бол ерөөсөө итгэхгүй байна. За, энэ гурван асуултанд хариулаад өгөөрэй. За, ер нь ингээ дараагийн хэлэлцүүлэг дээр статистикийн төв газрын дарга, Монгол банкны ерөнхийлөгч хоёрыг оролцуулъя. За, та юу ч гэсэн хариулах уу? За, 5 Нямцогт сайд. За, Баясгалан гишүүний асуултанд хариулъя. Инфляцийг нэг үндэсний статистикийн хороо 430 нэр төрлийн бараа бүтээгдэхүүнийг нэг сагсанд хийгээд жигнэсэн дунджаар нь бас гаргадаг ийм аргачлалаар гаргадаг. А үндэсний статистикийн хороо бол бас нэг улсын хурлын дэргэдэх байгууллага, засгийн газраас хараа тусаар одоо үйл ажиллагаа нь явагддаг. Тийм болохоор инфляцийг одоо тооцож байгаа аргачлал, за инфляц одоо гарч байгаа тоотой бол одоо ямар нэгэн байдлаар засгийн газраас нөлөөлж байгаа зүйл байхгүй гэдгийг нэгдүгээрт нь хэлье. А ер нь бол инфляц бас өсөөд байгаа хэд хэдэн одоо томоохон суурь шалтгаан байгаа. Мөнгөний нийлүүлэлт нэлээд нэмэгдэж байгаа. За, хэрэглээний зээлийн өсөлт, за төсвийн тэлэлт, за мөн одоо ханшийн одоо сулрал гээд олон одоо хүчин зүйлүүд байгаа. Энэ бүгд дээр үндсэндээ бас засгийн газар энэ тодтгол хийж байгаа нэг шалтгаан болвол хэрэг юу төсвийн нийлүүлэлтийг бас бууруулъя. Төсвийн тэлэлтийг. За, Монгол банк бол бас мөнгөний нийлүүлэлтээр мөнгөний одоо сатууруулах бодлого, за мөн одоо бас хэрэглээний зээлийг бас хязгаарлах ийм одоо бас бодлогууд хийж хэрэгжүүлж байна. Энэний бас тодорхой бас үр дүнгүүд бас гарах байх гэж одоо найдаж байгаа. За, цаашдаа одоо бас төсвийн тодтол хийж байгаа нэг шалтгаан бол үндсэндээ бол энэ төсвийн одоо бас тэлэлтийг хязгаарлах энэ одоо зорилгоор, өөрөөр хэлэх юм бол цаад талд нь одоо инфляцийг бас өсөхгүй байх энэ зорилгоор хийж байгаа. Гэсэн хэдий ч одоо 7.2% гэж одоо 25 он тооцсон энэ тоо маань үндсэндээ бас нэлээд өсөх нэ. А гэдгийг бас одоо олж харж байгаа учраас одоо бас 9.5 гэж 2.3 хувиар одоо энэ 25 онд инфляц өсөх нэ гэж одоо бас төсөөллийг эдийн засгийн хөгжлийн яамнаас оруулж ирж байна. Тэгээд нэмэлт мэдээллүүдийг манай эдийн засгийн хөгжлийн яамны төрийн нарийн бичгийн дарга Батхүү дарга хариулъя. За, 4 Батхүү нэмье. За, сая Бямбацогт сайд бас гол төсөв дээр авч хэрэгжүүлж байгаа тодотголын хүрээнд хэмнэгдэж байгаа зардлын инфляцийн нөлөөллийг бас тайлбарлалаа. Үүнээс гадна бас ер нь засгийн газрын харьяа байгууллага, хил гайлын байгууллага, тээвэр логистикийн байгууллагууд дээр инфляцид эергээр нөлөөлж болох тийм арга хэмжээнүүдийг идэвхтэй авч явуулахар төлөвлөж байгаа. Аливаа түгжрэл саатал учруулахгүй байх, хүрдэн шуурхай нэвтрүүлэх, хил гайлын шалгалтыг бууруулах гэх зэргээр. За, мөн бас одоо хөдөө аж ахуйн салбарт энэ жил бол эдийн засгийн өсөлт явагдаж байгаа. Өнгөрсөн 2 3 жилийн хугацаанд бас байнгын уналттай явж ирсэн салбар маань сэргэж байгаа. Энэ салбар дээр хэрэгжүүлж байгаа хөтөлбөрүүдийн хүрээнд одоо хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн, мах зэрэг бүтээгдэхүүний инфляцийн дарамтыг бууруулах, нийлүүлэлтийг нэмэгдүүлэх арга хэмжээнүүд явагдаж байгаа. Энэ арга хэмжээнүүдийн гүйцэтгэлээр бас эерэг нөлөөллүүд хүлээгдэж байгаа гэж хэлж болно.